Түүхэн их сурвалж өсөхвөл Засагт хан аймаг үүсэх үед баруун хил хязгаар нутагт их Монгол улсын үеэс амьдарч байсан хааны зарлагтай, хар малгай тэмдэгтэй, харахын харуул, үзхийн үзүүр болсон хал хураан ханууд бол бугадчуудын өвөг дээдэс юм гэжээ. Эзэн төгөрний үеэс хил хязгаараа манаж байсан домогт хал хураан ханчууд Бугат сумын түүхт 100 жилийн ойд зориулан бүтээлээ. Бугат сум нь их Монгол улсын баруун түмний эзэн Толуй, түүний залгамжлагчдын эзэмшил болсон баруун хязгаар, Монгол ойрд, халах зүүн гар, Манж баруун Монгол, Монгол дунд дэргэн улс, идүүгээ Монгол улс бүгд найрамдах Хятадд улсын хөлийн зааг нутагт оршсоор ирсэн түүхэн нутаг. Их Монгол улсын үеэс жилийн аль ч улиралд Алтай нуруугаар давж хөвгүүдийн улстай харьцах, баруун зүгийн эзэмшлэн хянах, худалдаа арилжаа хийх, харилцаа холбоо үүсгэн ирж очиход хамгийн тохиромжтой зам чиглэл нь Бугат сумын нутгаар дайран өнгөрдөг байсныг их сурвалжид тэмдэглэн үлдээжээ. Энэ үүднээс нь тус сумынхан хил хамгаалахад идэв хийлэн оролцож, дайны хөлд ихээхэн нэрвэгдэж байсан түүхтэй ард түмэн. Хил хязгаар нутгийг эртнээс харж ирсэн, хилээ манаж, хилээ хамгаалж ирсэн, харуулын хар малгайтнууд гэж алдаршсан, алтны харуул гэж алдаршсан ийм ард түмэн. Энэ нутгийг ингэж хамгаалж явсан. Гэхдээ их сони юм нь бол одоо яадаг юм. Түүхэн их олон хүн хэцүү үйл явдлуудыг бол Зориг Баатартай давж энэ нутгаа дандаа хамгаалж ирсэн юм Баатартай түүхтэй ард түмэн л дээ. Яг тэгэхээр халах ойрдын дайн гэж хэлэхэд Давдангийн зэргүүд ирэхэд тэр довтлогоноос дайжиж хөхн урлууд хошуугаар нөхсөн явдал бол 35 жилийн түүх байдаг эргэж иртлээ. Дараагаар нь Галдан цэрэн хааны үед одоо зүүн гарын манжийн хооронд болсон дайны үед бол бас дахиад манай хошууг төвөлсөн учраас Алшаа руу 8 жил явж суугаад хошуугаараа суугаад тэгээд цаг 50 болсон нэг ирсэн. Ингээд нийтдээ 50 жилийг бол ингэж нутаг эзгүүрсэн. Бусад бүх хугацаанд тэр хасгийн дээрэм тэр барай тавиа улс төрийн хүнд хэцүү үе, за энэ баруун хөлийн тулгуурлалт, командааны довтлогоон гэл ингээд өнгөлгөө ингээд бүх үед бол яг нутгаа хамгаалаад баатарлага үлдсэн, маш их хүч өргөсөн, маш их тарж ударсан боловч яг энэ нутгийнхаа Монголынхаа баруун хөлийг хамгаалах үүрэг бол үргэлж хөл өсөөр өсгөн ийм ард түмэн. Хан Тайшир уулын аймгийн Бүс хайрхан уулын хошуун, Засагтхан аймгийн Дайчин засгийн хошууны суурин дээр нутаг дэвсгэрийн хөлийн цэсийн өөрчлөлтгүй байгуулагдсан бөгөөд тус хошууны гол сум болох Бүс хайрхан сумын харьяа нутаг дэвсгэр нь 1931 оны засаг захиргааны өөрчлөлтөөр Тамч сумын нутаг болж, тэрхүү нутаг дэвсгэр нь 1946-аас 1959 оны хүртэл Тамч, Биж Алтай сум, 1959-өөс 1960 онд Бугат, Тамч шинээр байгуулагдсан Биж Алтай сумдад хуваагдаж, 1960 онд Биж Алтай сумыг татан буулгаж, Бугат, Тамч сумдад нийлүүлснээс хойш зөнхлөх газар нутаг нь өнөөгийн Бугат суманд үлдсэн, багахан хэсэг нь Тамч сумыг татан буулгаснаар Тонхол суманд харьяалагдах болжээ. Буг хайрхны нэрийг авч Биж Алтай нэрийг солин Бугат сум хэмээн нэрлэх болжээ. Одоо Бүс хайрхан уулын хошууны Бүс хайрхан сумын бол байгуулагдсны 100 жилийн байгаа. 1924 онд бол одоо халахын дөрвөн аймгийг уул усны нэрээр нэрлэх засгийн газрын шийдвэр гарч анхудаа одоо Хамтаашир уулын аймгийн Бүс хайрхан уулын хошууны Бүс хайрхан сум гэж байгуулагдаад яг энэ манай нутаг бол сүм нь болж ирсэн. Тэр Бүс хайрхан уулын хошуу гэж яагаад бол тэр үед одоогийн хэд хэдэн сум багтчихсан байхгүй юу. Тэгэхээр нэгэнт хошуу нь 24 онд байгуулагдсан юм чинь хошууны одоо бүрэлдэхүүнд байсан сумууд бол бас л адилхан 100 жилийн түүхтэй гэж үзээд эн чинь энэ 100 жилийг хийгээд байгаа юм. Өнөөгийн Бугат сумын нутагдаар засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж сум гэдэг байгууллага байгуулагдсны оюун асуудал яригдж байгаа болохдоор нэгдүгээрт. Хоёрдугаарт Бид нэр ямар нэгэн одоо сумын нэрний ой хийгээгүй учраас 3 дугаарт бол тухайн одоо нутаг дэвсгэр дээр ажиллаж амьдарч байсан ард түмний түүх нь бол дундаа одоо тасархай цорхойтой ингэж тасалдaltaй байх учиргүй учраас Богд сумын 100 жилийнхаа ой хийнэ гэж ингэж түүхээ тодлож 100 жилийнхаа ой хийж байгаа бол туйлын зөв юм байгаа. Богд маань одоо бас яг түүхэн хөгжлийнхээ явцад тэр нутаг усанд амьдарч ирсэн засаг захиргааны болон одоо тэр ард түмний аж амьдрал ерөөсөө түүх үргэлжилсээр тэнд хүн амьдарсаар ирсэн гэдгийн баталгаа болж түүнийг эрдэмтэд нотолж он дарааллын дагуу энийг зэгцэлж ойлголттой болгож өгч ингээд манай нутгийн 100 жилийн ой төгөлдөр сайхан болох гэж байгаад бид бүхэн их баяртай байна. Богд сум Алтайн уулт өндөрлөг мужид багтдаг. Алаг хайрхан уул нь Монгол Алтай нурууны дунд хэсгийн өндөр уулсын нэг бөгөөд далайн түвшнээс дээш 3738 м өндөр. Энэ уулыг 1996 онд улсын тусгай хамгаалалтанд авсан байна. Богд сумын төв нь аймгийн төвөөс баруун зүгт 210 км-ийн зайд орших бөгөөд баруун талаараа Бүгд найрамдах Хятад ард улс, хойд талаараа Тонхил сум, зүүн талаараа Төгөр сум, урд талаараа Алтай сумтай хилэлдэг. Төрсөн нутаг маань угаасаа байгалийн тогтцсон хөд маш онцлог. Газрын гүнээс шахагдаж гарч ирсэн улаан боржин чулуу, а дундуур нь цагаан цахиурын чулууны судал зүсч гарсан, а урд тал нь өндөр уул бүтэн арцтай. Ийм л газар төрсөн юм аа. Монгол Алтай нурууны салбар хэсэг. Алаг хайрхан уул, бүсэн хайрхан уул, ерөөсөө ловдын булган дээд Алтай нуруу дамжаад ингээд манайгаа яваад өвчин нуруу жахан салбарлаад тэгээ урагшаа бурхан буудаа ороод ингээд явчихж байгаа юм. Тэрүүгээрээ бол уул өндөрлөг уул ихтэй. Хад ихтэй, дотор нь эрүүс, ангир, аргал одоо ерөөс янз янзын амьтад нохой зэх шөлөөс гэл одоо зүгэх амьтад бол байсан. Одоо ч байна. Манай нутаг их сайхан нутаг шүү дээ. Тэр тусмаа одоо миний төрсөн газар бол онцгой сайхан газар гэж би бодож байд юм аа. Одоо алаг хайрхан уулын өөрт, дууд хайрханы одоо өөрт, за тэгээд алсад баг хайрхан, жингэнэ хайрхан, бүс хайрхан гэсэн ийм одоо хайрхад харагдж байдаг. За тэгээд одоо аргашууны хөх толгой гэдэг газар төрсөн. Энэ бол бэлчээр ус ус хужаар бүх одоо тэгшэрсэн ийм сайхан газар одоо төрсөнд их бахархаж байдیں۔ Хөдөө нутагт хоршоол хөдөлгөөн өрнөж, хамтын социалист аж ахуй байгуулагдан Ленины сургаал манай Алтай нутагт биелж жинхэнэ амьдрал боллоо. 1955 онд анхны одоо нэгдлээ байгуулсан. За би бол тэр нэгдлийн анхны ууган гишүүн. Нэгдлийн нэрийг яаж өгөх вэ гэсэн чинь янз янзын нэр хэлжээтэл тэр дөрөвдүгээр ангийн сурагч Ууцгаан гэдэг охин социализмын зам гэж өгье гэж тэр нэгдлийн нэрийг одоо тэр охины хэлснээр нэрийг өгчээсэн байна. Тэгээ социализмын зам гэдэг нэртэй нэгдэл байсан. Энэ нэгдлийн нэрийг би өгсөн юм аа. За анх энэ нэгдлийг байгуулахад одоо өөрийнхөө мал сүргийг гэр орноо би бүгдээрнгийн өгч энэ нэгдлийн гал голомтыг үндсэнд нь үүсгэсэн манай хөрөнгөн дээр тулж одоо үүссэн ийм учиртай. Яагаад гэхээр манай аав ээж бол эрт нас барсан, би одоо 3 чин дүүгийн хамт үлдсэн. Тэр үед чинь өсгөн нэмэгдүүлэх албан татвар гэж одоо хүнд албан байлаа шүү дээ. Мах, албан татвар, ноос бүх юм одоо малд ноогддог. Аргагүй байхгүй нэгдэлчих хөдөлгөөнд нэгдэлд одоо хамрагдах шаардлага байсан. Ингээд нэгдэл байгуулагдаж анхны нэгдлийн гишүүн болж нэрийг өгч ингэжсэн көө би. Богд сумд 1955 онд социализмын зам нэгдлийг анх байгуулж 1957 онд 1-р багт Жаргалан Тэрэдүй, 2-р багт Баясгалант амьдрал нэгдлүүд байгуулжээ. Энэ үед хөрөнгө хүчээ хорших, хамтын хүчээ нэгтгэхийг нам засгаас уриалж, бүр албадаж, үүний дагуу олон нэгдэл нэгдэж байлаа. Ийхүү 1960 оны Ардын хурлын тэргүүлэгчдийн 109 дугаар зарилгаар Биж Алтай сумыг татан буулгаж Бугат сумна. Жаргалан Тэрэдүй, Баясгалан Тамдрал нэгдлүүдийг татан буулгаж социализмын зам нэгдэлд нэгтгэсэн байна. Улмаар 1960 онд Алтайн өврийн нэгдлүүдийг социализмын зам нэгдэлд нэгтгэн шинэ зохион байгуулалтанд орж, оны эхний хагас жил гэхэд Бугат сум 463 өрхийн 2034 хүн амтай 109,935 толгой малтай болсон байлаа. Баялтай аймгийн Бугат сумын социализмын зам нэгдэл Эрестэс уур амьсгал зохицсон махноосны чиглэлийн Баялтай аймгийн хонь үржүүлжээ. 90 хонь бол 90 хэдэн кил, дунджаар ийм хонь бол одоо 70 кг-тай. Тийм одоо сайхан. За төлөг мөлөг бол ерөөсөө 90 40 килоос өөд татдаг дандаа. Одоо үнэхээр том биетэй. Энэ бусад одоо манай аймагтэй л бол толгой одоо гэж яригддаг байсан. Тиймэрхүү чиглэлийн мал байсан юм а манай хонь. Тэр малны тэр их чанар чансаа тэр магшид намтай чидэм носон сордог байдаг чинь энэ байгальтай холбоосны ургамлаас л байдаг гэсэн шүү дээ гол нь. А цагаан сарт удаа ямаа бол калгасан хизээч унадгүй. Тэгээд цагаанаараа байд цагаан болчдөг, жил өнжиж байгаа учраас тийм л ямаа байгаа. Амьдрах чадвар сайтай. Нарийн ноолуур 14-өөс 16 микрон. Энэ бол дэлхийн хамгийн нарийн ноолуур өгдөг ийм ямаа эцэг өвгөд дээр үеэс бий болгон үржүүлж ирсэн. Энэ судалгаанд оролцож, энэ судалгааг хийж хөдөө аж ахуйн яамаар тухайн хонийг үйлдвэрээр батлуулах, тухайн ямааг омгоор батлуулах энэ судалгааны ажлыг хийж явсандаа би бахархдаг. Махноос ашиг шимээр Монгол хоньноос илүү төдийгүй төлөрхөг чанар амьдрах чадвараараа давуу байгаа энэ омгийн хонийг Улсын аварга Мачин Ганбаатар сүүлийн 10 жил маллаж байна. 500 хонь бол 500-ыг хургуулаад тэгээд тэр чинь бүтэн төл авна. Сард 230 төгрөг авна. Тэгээд үүлтгэн бүх юмыг одоо биелүүлсэн байх юм бол 7000 төгрөг авдаг байсан, 8 8000 төгрөг. Тий. Тэр 1000 төгрөг гэдэг чинь их мөнгө байсан тэгэхэд. Зөндөө их мөнгө. Хамгийн их мөнгө авдаг тийм л айлын тоонд байсан манайх. Тэр төлөх 550 60 хоног төлөх жил болгон мах цүү үйлдвэрийн нөгөө даалгавар өгдөг. Тэрнийг маш сайн биелүүлдэг байсан. Ганц нэгээрээ яваад юм хийлгэж байдгүй. Хашаа сарвцаа нийлүүлээд нэгдлээс бүх металлын хангалт өгөөд машин тэрэг үнд очоод доор нь одоо 2 хоногт сарвцаа хашаа бариад том том хашаанууд бариад ингээд хийгээд дор дор нь бүтээгээд явагддаг юм байсан. Одоо социализмын зам нэгдэл гэж байхад Тэмээний суур манай багт байдаг байлаа. Монголын суур манай багт байдаг байлаа. Бусд багуудад байдаггүй. Ганцхан одоо тэр Алаг нуур гэдэг тэр сайхан говь түшиглээ Тэмээн сүргийг өсгөн үржүүлдэг. Тэмээн сүрэг өсгөж үржүүлснээр улсад олон удаа одоо шагналт байранд 1 2 дугаар байранд орж одоо ЮМЗ 6 трактор 53 машинаар мөн цахилгаан мотороор одоо манай Тэмээ өсгсөн их улсын уралдаанд болзолд одоо олон жил дараалан төрүүлж удаа дараалан тийм шагналууд авч ирсэн. Сая нэгдлийн гишүүн дэлсээ, нэгдлийн гишүүнээс нэг тракторын жолооч болоод бугтын одоо газар тариалан ирэх гэж явдаг. Тэгээ би нөгөөхийгөө дагаж орж ирж бугтад анх гэж барилгачнаас нь буудал энэ ганц өөрчлөгч хийж байгаа. Тэрнээсээ бугтны ахуй үйлчлэгээ гэдэг юмыг харин анх эхэлж эхнээс нь дуустал би ажиллаж байсан тийм хүн байгаа. Тэгээ газар тариалан одоо хөгжиж байлаа. За баг сургуульд байсан газар чинь дунд сургуультай болсон, 8 жилийн сургууль, 7 жил тэгээд одоо 8 жилийн сургуультай болсон. Аа нэгдэл нэг маань аж ахуй зохион байгуулалтын хувьд одоо их ихэн хөгжсөн ийм сайхан аж ахуй болж хөгжиж байлаа. Социализмын зам нэгдлийн даргаар ядамхүү ажиллаж Монгол улсын хэмжээнд нэртэй нэгдэл болгож өөрөө ч хөдөлмөрийн баатар болсон түүхтэй. Бугат сумын социализмын зам нэгдэл Монгол улсын шилдэг тэргүүний баян нэгдэл байсан гэдэг. Тухайн үед нэгдлүүдийг эдийн засгийн хүчин чадлаар нь 4 ангилдаг байжээ. Тэр ангиллаараа хөдөлмөр өдрийн хөлс ялгаатай байлаа. Тухайлбал 4-р ангиллын нэгдлийн нэг төлөвний сарын хариулганы хөлс 48 мөнгө бол 2-р ангиллын нэгдлийнх 81 мөнгө байсан гэдэг. Харин улсын хэмжээнд 2 дугаар ангилалд багтдаг нэгдэл гарын 5 хуруунд багтах цөөхөн байсны нэг нь Бугат сумын социализмын зам нэгдэл юм. Бугат сумын нэгдэл нь ийнхүү эд мандаж байх 1979 онд Алтан гац содонгоор шагнагдаж байсан түүхтэй. Хөвөлзөн зэгдэнэ хөхмөнгө тэнгэрийг суучин сүлэн сумэтнэ харуул цангалтай хатан зүрхэнд уяада хахолын нутгаас таны ганцарын тэмүүлэн. Зинхэртэнэ Сэлэг зөөлөн салхин газрыг минь илбэн үнсэнэ чи сүүн алтай хэлийг зүрхэнд уяатай ийм л холын нутгаас таны газрын тэмүүлэн. Санах миний хамгийн утаа нэгд чулсан бурхны үлдгэр домгийг ядуулсан хөгсөкөөс үлэмжийн хансан хөлгөр их алтай. Ер нь Монгол оронд бол одоо мөнгөн гэрэнгээр 2 дугаар байрт орж исэн. Богоцсон чинь Алтан гац содонтой Ядамхүү гэдэг хүн өдөрж исэн. Сум нэгдлийн дарга. Тэр хүн бол ерөөсөө малчгүй үйлдвэр дээр амжилт гаргасан гэж боддог, бид бахархдаг. Айлгуйн ажилдаар нөрөө очиж байдаг. Цас зууданд бол нөрөө явж байдаг. Хашаа сорвчаар нөрөө явж байдаг. Хатан дижээлбэлт нөрөө явж байдаг. Ерөөсөө л очиод өрөө биднээс дутахгүй ажиллана. Тэр үгээрээ бид тэр хүнийг маш бахархдаг байсан. Тэр үгээрээ ч богцсон маань маш сайн хөгжсөн. Миний ханыг Оршихын Ядамхүү гэдэг хүн байсан. Айлын Отгонхүү. Аймагтай багшлана гэд хүрээд ирсэн. Аймгийн намаа хороо шууд нэгдлийн дарга байхгүй, Бугат сумын даргаар яв гэд. Тэгээ яг сум нэгдлийн дарга гэжсэн юм тэгэхэд. Амьдрал ахуй бас тэр үечээрээ бүдүүлэг байсан л да. Тэгээд их ч юм ажил хөдөлмөр хийсэн. Уулаасаа ч хөдөлмөрч хүн байсан. Ядамхүү атар яадраг гэдэг манайхан. Яадраг бат тэрийг аваад яадраг бат тэрийг тэр малыг мал өгч мал маллуулж тэгээ би тэр малж байгаа 88-нд яадраг нэгдээс би тэрийг айл орон болгож өгчээсэн тий. Тэгээ 75 толгой малтаа ингэж би тэрийг айл орон болгож байгаа. Тэгээ тэндээс би тэр малчныхаа гараад ер нь цааш нь өргөж ер нь тэгэл бас ир тусдгүй мал мал явцсан. Аажуу намар болсон. Малын тарахгүй ч одоо муухан байна. Ийм учраас одоо л энэ жаахан нялх ногоо гарч байгаа, энэ орой тэж болсон энэгээр нэг жаахан одоо малаа сайн таргалуулах, өглөөд одоо эрт бэлчээх, орой хотлуулах, ялангуяа малын хариулга малгайгаа сайжруулах. Одоо ингээл өвлийн бэлтгэл бол энэ жил хаана ямар газар ч одоо өвлчих юм бэлээ, одоо дулаан хувцас хэрэгтэй. Энэ өвөл бол нэг урд жилүүдийн одоо нутгалж ирсэн нутагт өвлчих юм бэлээ, өвлчихгүй юм бэлээ. Өөр газар өвлчих болно. Мэдэхгүй газар өвлж. Тийм учраас чинь одоо бид өвлийн бэлтгэл гол нь одоо дулаан хувцас хэрэгтэй, гэр орны дулаалга хэрэгтэй. Тэгээд гол нь одоо мал яка тарахгүй ч цаг агаар муудлаа, салхи шүүрэг боллоо гэх чинь бол өөрснөө зовоод байх юм аа. Энэ дундаас хувийн өрийн бэлтгэл бол одоо малчингуудыг хийх шалтгаан их хэрэгтэй болно шүү. Бүгд найрамдах Монгол ард улсын хэмжээнд хуруу дарамт цөөн нэгдлийн алдартай домогт дарга нарын нэг Ядамхүү нь сайхан барилдаж, дуулдаг, сумандаа төрүүлж байсан хүн. Ядамхүү нь 1981, 1986, 1990 онд Ардын хурлын депутатаар 3 удаа сонгогдож, 1992 оны ардчилсан шинэ үндсэн хуулийг баталцаж, ардчилсан нийгмийг цогцлоох үйлсэд түүхэн хувь нэмрээ оруулсан хүн. Ер нь малчтайгаа төлөө ажиллах их Ажилсаг тийм хүн байсан да. Тэгээ сүүлийн ч гэсэн өөрөө нэг тэтгэвртэйгээ хөдөө бас мал маллал байсан. Тэгэхэд өргөлж нааш чааш манайхаас нэг ойролцоогоо шиг тэндээ үйлддэг байсан. Тэгээд таарахаараа бол за яаж яа нээж гэх дандаа асууж тэгж ярьж явдаг тийм хүн байсан. Ер нь их аж ахуйч хүн байсан л да. Тэгээд хүн тэгж асууж исэн гэж байгаа. Дарга маань таны хийсэн юмнаас юу үлдэх нь вэ гэсэн. Шүүтийн замыг хүн аваад явуучихгүй байх, үлдэх байх. Энэ онтоор энд нэг ногоон жорлон би хийсэн. Тэр нэг үлдэх байх гэсэн. Одоо тэр ногоон жорлон байна. Тэгээд нэг хөвчл болол тэгэл дараалал явцсан да. Тийм. Гэхдээ тэгэл тэр малын удам өгсөө одоо манад бол байна. Тасрааг надад байж л гэдэг. Би хүртэл өөрөөсөө бодоод үзэхэд 6 минут ажилласаа хоцорч ирчихэл би аймгийн хуулийн бацгаан гэдэгт намайг босгол зогсооч шил байсан. Тийм л ажил төрөл чинь нарийн байлээ шүү дээ. Бид хүн бол одоо энэ хонь усны баян бүрдгээд энэ сайхан газраас одоо та бүхэнтэйгээ уулзж байгаад их баяртай байна. Тэгээд за манай говийг тархан газрын бэ хэсэг бол ер нь Монгол төдийгүй дэлхийд одоо газар нутгийнхаа одоо хэмжээгээр 5-д ордог ийм сайхан одоо өргөн уудам одоо байгалийн баялаг ихтэй энэ газар нутаг байдгаа. Тэгээд 1975 онд бол анх улсын тусгай хамгаалалтын газар нутагт одоо орж исэн. Тэгээд за бид энэ дархан газрын одоо гол чухал зүйл бол одоо шүхэр зүйлийн нэг бол одоо Монгол одооны өвөг тах байдгаа. Тэгээд тах гэдэг амьтан бол яг одоо энэ Бууц сумын нутаг энэ Гүн тамгын ам гэдэг газар 1969 онд бол хамгийн сүүлийн тах байж байгаад устсан байдаг. Ан гөрөөс араатан жигүүртээ хичнээн элбэг гэж санаа нөхөр маршал. Мажига. Ан гөрөөс гэснээс би чамд нэг онцгой даалгавар өгье. За. Энд тах гэж дэлхийд хаач байхгүй зэрлэг адуу байдаг гинэ. Миний сонсож мэдснээр бол удахгүй тэр устж мөхнө гэж байна шүү. Тийм учраас чи энэ нутгийн ардууд, анчид цэргүүдтэйгээ нийлж байгаад тэр тахийн 10-аас доошгүй унгыг барьж тэжээ. Түүний сүгээр угж би 127 болонгууд зөвлөлтийн нөхөдтэй ярьж байгаад бисгээр дамжуулаад тэр зэрлэг амтныг өсгөдөг, тэжээдэг, үржүүлдэг газарт нь хүргэе. Чи харин барингуудаа надад цахилгаан мэдээгээр дуулган шүү. Мөн үү дээ? Мэдлээ нөхөр маршал. Яа харахгүй тах одоо өмнө байсан. Тэгээд тах гэдэг нэр орсон маш олон газрууд байдаг. Тахийн тал, тахийн шар нуруу, тахийн цавчаал, тахийн ус гээл одоо ингээд. Тэгэхээр одоо үнэхээр одоо тахийн одоо үндсэн гол эдэшл нутаг байсан бол одоо энэ зүгээр нотлогдож байна. Асакины Нивагийн амьтны хүрээлэнгээс 5 дахь Монголд авчирснаа Говьалтай аймгийн Бугад сумын нутаг тахин талд онгоцоор хүргэлээ. За манай говийг тархан газрын бэ хэсэг бол ер нь Монгол төдийгүй дэлхийд одоо газар нутгийнхаа одоо хэмжээгээр 5-д ордог ийм сайхан одоо өргөн уудам одоо байгалийн баялаг ихтэй энэ газар нутаг байдгаа. Тэгээд 1975 онд бол анх улсын тусгай хамгаалалтын газар нутагт одоо орж исэн. Тэгээд өнөөдрийн байдлаар говийг тархан газрын бэ хэсэгт маань бол 300 орчим тах сэргээн нутагшиж байна. Энэ ээжийн гол маань одоо дээд хайрхнаас эхэлж урсдаг. Үндсэндээ одоо 70 км газар үргэлжлэн урсдаг ийм гол. Энд дахин хоршоол гэж одоо байгуулагдаад энийг уснаа 70 барж энэнийхээ одоо үр шимээр энэ газар тарилангаа усаж хөгжиж байна да. Манай орон нутгад бол одоо ижийн голж одоо эртээр үес одоо тариа ногоо тайж одоо метрийн өвгдээд тариад орж одоо энэ голд одоо байсан. Тэрийг одоо сүүлийн үед бол одоо бас тариа ногоо хадлан тарьж тэрийг одоо үүлж аваад одоо ажиллаж байна. Тий. Богдын засгийн газрын 1914 оны газар тариалан хөгжүүлэх тухай шийдвэр гарч хадуур анжис хүрз үрийн буудай өгсөний дагуу Дайчин вангийн хошууныхан Өвчүү, Бийж, Баянголын ам, Цагаан гол, Эхийн гол зэрэгт эрт үеэс арвай буудай тариалж эхэлсэн байдаг. Үүний улбаа өдгөөч газар тариалан эрхэлж Бижийн голын хөх арвай хэмээх алдартай брендийг бий болгосон нутаг. Манай өвгөн аав одоо 3 үеэрээ 4 үеэрээ энд Бижийн голд одоо газар тариалан эрхэлж исэн. Одоо би жохон хөөхтэй байхасаа тэмээ хөдлөөд газар агалж ясныг бүр төрхөн санддаг юм аа. Баруун сумдыг тэжээл аранга тэжээл үйлдвэрлэлийн одоо хоршоол байгуулсан. Тэгж байхдаа одоо би тэрний анхны гишүүн болж энд орж ирээд тэрнээс хойш газар тариалан эрхэлж байна да. 86 87 онуудад бол Тонкол, Алтай, Төгрөг сумд бол малын тэжээлээ шууд эндээс хангадаг байсан л да. Тэр зорилт бол биелээд. А тэр энийг үүсгэн байгуулж юу хийсэн хүн одоо Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар Ядамхүү гэж манай сум нэгдлийн дарга байсан. Тэр хүний үүсгэл санаачлагаар одоо энэ голд одоо газар тариалан хөгжүүлээд жилдээ нэг 100 гаруй шиг тонн одоо ногоон тэжээл бэлтгэж одоо энэ Тонкол, Алтай тэгээд одоо бидний бэлтгэж байгаа царгас Улаанбаатар хүртэл ачигддаг явдалч бий л дээ. Царгас нь бол маш их шим тэжээлтэй тийм ургамал байдаг. Манай улсын аварга тариалан ч нэг байдаг. Аймгийн аварга тариалан ч хоёр байгаа. Сумын аварга тариалан ч гурав байдаг. Хүнсний ногоогоо тарина. Сүүлийн үе жимс жимсэг нь бас их тарьж байгаа. Богд сумын эдийн засгийн гол суурь нь мал аж ахуй бөгөөд 2023 оны жилийн эцсийн мал тооллогоор Тэмээ 1689, Адуу 6169, Үхэр 2047, Хонь 41993, Ямаа 66068, нийт 147146 толгой мал тоолуулсан. А манай энэ Хөвчийн нуруу бол ерөөсөө 5 хошуу мал аль ч мал нь амьдрах, нутаглах, нутагших боломжтой. Манай баг одоо сумдаа тэмээн сэргээрээ тэргүүлдэг. Би 69 оноос хойш сарлаг хариулсан. Одоо болтол сарлагтайгаа байгаа. Сарлаг бол сайхан маллуу. Ста маллахад сайхан мал. Дандаа кяр дагаад кярын зоо барьж явна. Хариулга малгай ихтэй. Сарлаг бол сайн сүвийн их ашиглана. Тэгэл одоо ер нь нэлээд хэдэн жил ашиглаж байна. Манай энэ биж талын адуу бол их хурд ихтэй, а хөвч талын одоо энэ ар хөвчийн адуу бол бяр ихтэй. Зүүн талаас адуу зөөхөөс өмнө бол манай сумаас адуу бол энэ цээл төгрөг ийш нь бол авч очиход бол их урдалж байсан. Одоо биж талд бол жороо ихтэй байсан. Орон нутгийн адууны онцлог нь бол одоо эдлэгээ хөтөн сөрөнд төсвөр төвчээр сайтай халууны халуун гэж мэддэг, хөтнийг хөтөн гэж тооддог. Ер нь эдлэгээ сайн авдаг тийм л адуу да манай нутгийн адуунууд. Би сум орон нутагтаа бол энэ айраг 4 24 5 айраг нэг 5 6 төрөв авсан. Манай нутагч одоо аг шавг нь ханхлаад мөн ч сайхан дөө энэ хөвчийнхаа нуруунд одоо ерөөсөө өгөөж буйна гэсэн сайхан газар шүү дээ. Ер нь л хангаагаа нь хосолсон өвлийн цагтаа. Зуны цагтаа одоо ингээл хяраадаа гараад нүгэ явуудаг нь сайхан. Энэ бугын даваа гараад аваад энэ Улаастан голоор ороод л явахаар чинь мөн ч сайхан шүү дээ. Гэхдээ тэгэл одоо эдийн ногоо гарах цагаас эхлүүлээл одоо малаа ногоолуулна. Хавар нөгөө мал мадаа хэдий чинээ ногоо идүүлнэ, ногоолуулна, нийлгийг хөөлгөнө. Тэр чинүүгээр мал таргална. Одоо нутгаа тохируулж явах хэрэгтэй. Малынхаа аясаар одоо хаа ногоо гарч ийн тэр газар л явна. За ер нь бол манай нутаг чинь их нүүдэл гэдэг тийм газар. Хавар зун намар гэсэн ерөөсөө үргэлж нүүчихнэ. Тэмээгээр нүүчихнэ. Тэгээд тэр олон нүүдлийг тэр нь одоо 30 хэдэн нүүдэл жилдээ хийжсэн гэсэн дооцоо манайхнаас зөндөө гардаг байсан. Энэ дөрвөн үлрэл дураараа нөхөр нутагтай сайхан нутаг л да манай нутаг. А энэ зэрэгцээгээр газрын дээрх усны нөөц их сайтай. А олон сайхан нуур байна. Алаг архны орой дээрээс ингээд Барзангийн Тэндээс харахад ганцхан ууландаас харахад 8 нуур харагдаж байдаг. Тий, манай саадлын говьд бол 3 адууны сайхан нутаг. Тий, адуу, хулан, тах гурав нэг бэлчээрт явж байдаг. Бэлчээр нутгаа маш сайхан зөв зохистой улирлын дагуу ашигла гэдэг тийм л сургаалыг хэлж энэ залуучуудыг өдөрж явдаг. Тэгээд энэ ахмадууд нэлээд олон ахмадууд бий, эднэрийнхаа заавар сургамжаар тэгэл явж байдаг. Нэг тийм жирийн малчин хүн байна уу. Дайчин засгийн хошуунд намын үр байгуулсан 1923 оны 1-р сарын 24-ний өдрийн хурлын тогтоолд тус хошуунд бага насны хөвгүүдийг цуглуулан сургууль үйлдүүлэн суулгаж буйг улмаар боловсруулан нэвтрүүлэх хэмээн зааснаас үзвэл тус хошуунд ардын засгийн анхны сургууль 1922 онд байгуулагджээ. Ийхүү 1924 оноос эхлэн бага насны хөвгүүд 40-ийг ээлжлэн суулгаж сургууль үйлдүүлэх дор тамхын газрын түшмлээр монгол бичиг зааварлуулан байсан боловч хошууны хурлаар дахин хилэлцэж 52 хөвгүүнийг ээлжлэн суулгаж монгол бичиг зааварлуулна хэмээн дурдсанаас үзэхүүл төр сургуульд багчуудыг суулгаж байсан нь тодорхой байв. Харин 1933 оноос Тонхилийн сургуульд бугатын багчууд суралцдаг байжээ. Ийхүү 1942 оноос шинэ үсэг буюу кирилл бичгээр хичээл заалгаж эхлэхэд анхны сурагчдын нэг нь ерөнхий сайд асан Пунцгийн Жасрай байсан гэдэг. Нэг сайн морь бэлтгээд, эмээллэж өгөөд, богцтохоод мөр гаргуулж байсан юм. Тэгэл урд өдөр нь мөрөө гаргаал маргаашин сургуультай явсан. Ингээл Галт аймгийн Тамцсам гэж байлаа. Тэр Тамцсамын баг сургуульд 1-р ангид орж суралцсан. За ингээд яг Тамчийн баг сургуульд 3 жил суралцаад Тонхлын сургууль 5-р ангид очлоо. Тэгээд 7-р ангид төгссөн. БЖ сумыг байгуулсан аймгийн намын хороо захиргааны тогтоолд сургуулийг 1946 онд Тамчид дангаар эрхлэхийг заасны дагуу БЖ сумын сургууль 1947 оны намар шар хаданд байгуулагдаж 60 сурагч, 3 багш, 2 гэртэйгээр Эрдэм номын ажлаа эхлүүлсэн түүхтэй. Анхны баг сургуулийн захирлаар Очир, багшаар Хамуу нар ажиллаж 1947 онд байгуулагдсан баг сургуулийн анхны 53 төгсөгч 1950 онд Тамч сумын сургуульд дэвшин суралцжээ. Монгол охтруудаар нэг өвд 2 өнгөртэй 3 4 гэрэл байсан байх байлгүй. Хойд жил нэндээ чараад одногоодаас тэн дээр баг сургууль байгуулагдаад байгуулад нэг жил болоод өвлжээ. Тэгээд дун намар нэн дээр төвдрээд одоо отдийд байж байгаа юм. 46 7 оны хичээлийн жилд Богдод анхны сургууль байгуулагдаж байсан. Анх байгуулагдсан энэ үед бол захиргааны хамтаа орч гэр, сургуулийн танхимч гэр, дотор байрч гэр ийм л янзтай байсан шүү дээ. Богдод 40 жил багшлаад тэгээд тэдгүүртээ гарцсан байж байна дээ ахнаа. За манай сургууль бол яг 46 онд байгуулагдсан энэ шараад гэдэг дээр бүгд одоо энэ дээдлийн сумын төвийн дээдлээ. Одоо тэг чинь хүүхдүүд олон байлаад 5 600 хүүхд сууц. Одоо бол цөөхөн болсон. Одоо хүүхдүүд одоо бол цөөхөн хүүхдүүд. Тэр үе чинь нэг анги чинь 40 мөч хүрдэг байлээ. За манай энэ сургууль бол энэ дахин л хоршоол гэж байгуулсан дагаж энэ одоо ард иргэдийн үр хүүхдийг сургууль хөгжүүлэх үйл ажиллагаатай ихсэн. Ингээ 1981 онд үйл ажиллагаагаа 2 ангитай, 2 багштай, нэг захиралтай, 2 ажилтнтай эхэлж байсан. Аргалын утаа бэргэлсэн малчны гэрт төрсөн би атархэл нутгаа үлгиймэн гэж боддог. Цэнхэр манан сунгалсан алсын мараа ширтээд сэтгэл багтам харахад үлээж байгаа сэлгэн үнсэдэж байгаа юм шиг өшөөлдөж юм илээдэж байгаа юм шиг энэрэнгүй сайхан элэг зүрхэн давдаж хосгүй баярын нулимс хоёр нүдийг нь бүрхдэг. Маш сайн байна. Өнөөдөр ямар ямар дүрс үзсэн гэлээ хүүхдүүдээ? Ургал нарав? Ямар дүрс үзсэн гэлээ? Өлжин дүрс үзсэн. Бугат сум 1973 оны 9-р сарын 1-ээс 8 жилийн дунд сургуулийн сургалтын үйл ажиллагаа эхэлсэн. Тэр үед сургууль хичээлийн 4 танхим бүхий нэг байр, дотуур байрны 5-аас 6 гэртээ 20-од багштайгаар үйл ажиллагаагаа явуулж байлаа. Үүний дараа сурагчийн дотуур байр, багш нарын контор баригдан ашиглалтанд орж, материаллык баазын хувьд дэвшил гарсан юм. Хүүхдийн тооч жилээс жилд өсөж, 1976 оны намар гэхэд 400 шахам суралцагчтай болсон байлаа. Хүүхдийн цэцэрлэг 1973 оны 2 дугаар сарын 25-нд 25 хүүхэдтэйгээр нээгдэж, анхны эрхлэгчээр Шинхүү, Тогоочоор Үлзий баяр, асрагч Нервар Даштава нар ажиллаж эхэлсэн бол 1976 онд өргөжөж 50 хүүхэд 6 ажилтнтайгаар үйл ажиллагаагаа өргөжүүлжээ. 1990 оны 9-р сарын 1-ээс ахуйн үйлчилгээний ажилчдын хүүхдийг авах салбар бүлэг нээгдэж, 3 бүлэгт 75 хүүхэд 11 ажилтнтай болж хүч чадлаа нэмэгдүүллээ. Энэ үед цэцэрлэгийн эрхлэгчээр Цогцолмаа, багшаар Байгалмаа, Бямб цэрэн, Эрдэнэ, туслах багшаар Мягмаржав, Даваажав, Дарима, угаагчаар Жонд, тогоочоор Сувда, Цэрэнчимэд, туслах тогоочоор Сүнжидмаа, Нярваар Дуламсүрэн, Нягтлан бодогчоор Баттэлгэр нар ажиллаж байлаа. Тонхол суманд 1935 онд баг эмч Лодон хоёр тэмээнд эм эмнэлгийн хэрэгсэл ачин ирж баг эмчийн салбар нээгдснээр тус нутаг хошууныхан орчин цагийн эмнэлгийн үйлчилгээг орон нутгаасаа авах эрхлэл тавигджээ. Бугат суманд хүний их эмчийн салбар 1968 онд байгуулагдаж, анхны их эмчээр Хожоогийн Бааст томилогдон ирж ажиллахдаа эмнэлгийн даргын ажлыг хавсран гүйцэтгэдэг байлаа. Ийхүү 1969 онд эмнэлэг дээрээ амбулаторийн үзлэг хийж 1970 оноос иргэдийг хэвтүүлэн эмчилдэг болжээ. Нийгэм цаг үеэн даган 1993 оноос сумын эмнэлэг, 2011 оноос сумын эрүүл мэндийн төв нэртэй болжээ. Эмийн сан их эмчийн салбарын дэргэд 1968 онд байгуулагдаж, анхны эрхлэгчээр дугуйд орж ажиллаж байлаа. Ядамхүү дараагаар утсаар ярьлаа. Би ингээд эмнэлэг байгуулахаар болоод эмнэлгийнхаа гэр мөрийг бүгдийг нь авчлаа. Над машин хэрэгтэй гэсэн чинь аа чи хүлээж чам руу машин явуулнаа, сайн байна гэдэг гэж байна. 2 хоногийн дараа машин авахад ирлээ. Машиндаа гүрийн гэрээ ачиж аваад аавыгаа аваад энэ гэрийг очиж тааруулж барьж өг гэдэг. Тэгээ Богцсомын төв дээр очиад манай хөрөг ахынх байсан ахын гадаа буулгаад гэрээ тааруулуулаад тэгэл яг нэг баахан цагаан цуянбуу, ширээ, сандал нэг эмнэлэг байгуулж байгаа юм чинь. Тэгээ гал тогооны хэрэгсэл бүх юм л авсан л да, авч очсон. Тэгэл намар нь хайрхан булаг дээр нөгөө гэрээ аваачиж барайл. Ингээл одоо баригад дээр төрөх тасаг байгуулад. Дээр үед цэргийн гал пааж явахдаа санитар болсон манай нутгийнхаа эмч гэж бүр хэлдэг. Их туршлагатай сайн эмч Дамбуга гэж 40 гаруй настай хүн. Сайхан дуулна, сайн ерөөлч, хурдан морь уйдаг, сойдог их тийм олон талын авьяастай мундаг хүн байсан. Дамбуга манай эмнэлэгт сувилагчаар ажиллахаар болсон. Асрагчаар надад Сандуй Хандмаа гэж нэг хөөхтийг өгсөн. Жохон эмэгтэй охин. Ингээд гуруулаа нэг эмнэлэг байгуулж аваад ажилласан. Хэдэн он хүртэл ажилласан бэ? 75 он хүртэл би 3 жил тэр эмнэлэгтээ. Зун болохоор Цалуугийн голд буучдаг. Хавар болохоор Улаанбулгт бууна. Хавар болохоор дөрвөн багийн айлуудын дунд орчдөг. Нөгөө сүж гаханч Перм, Бижин бүх айлууд нөгөө хаваржаан ойролцоо нэг дор байдаг болохоор. Хавар болохоор дөрвөн багийн нутгийн айлуудын дунд би ажилладаг. Төрөхөл хүн байвал авчраад эндээ төрүүлдэг. Одоо би их гайхдаг шүү дээ. Одоо юу хийж исэн болоо би гэж бодогдоод байна. Одоо намайг бригадад гэр бариад хүн төрүүлээд яв гэвэл би чадахгүй гэж хэлэх байх. Сүүлийн нэг 15 жил энэ дөрөвдүгээр багийн сүж багийн эмчээр ажиллаж байна. Манай нутаг их өргөн том Олон хүн амтай бас. Тэгээд таруу нутагтай болохоор айлууд маш их тарж нутгалдаг. Тэгэл жилийн дөрөв улирал ингээд л хөдөө багийнхаа малчдын дунд ажиллаад амьдрал тэднийхээ эрүүлийг сайн сайхны төлөө тэмцэл явж лээ. Энэхэн тэнгэрийн ян энгис хийгээд хуршхан. Хуршхан гэмэн яахавдэ нэгэн цагийн хурш үү дээ. Энэхэн улсын янз нь энгис хийгээд шоодхон. Шоодон гэмэн яахавдэ хэтийн заяан мэднэ хэмээн шар талын цэцэг гэдэг энэ дуунд дуулдаг бөлгөө. Шар талын цэцэг нь сайхан нарандаан гандадаг ертөнцийн энэ авгай хэмнэл утга учирыг аялгуу дуундаа исэн алтайчууд бас лавгайх ард түмэн билээ. Ерөөс монголчуудын цэцэн бэлэг гүн их ухаан уртын дуунд нэвтшингээс тавиадаг нь бас л ардын буйны сэргэшгүй нэгэн ундраг юм. Манай нутаг бол бас одоо баруун алтад энэ тойргийн сумууд дотроо хурим найрын дэг жаяг дуулах дуу тэрний аяа айзам гэдгээр бас арай өөрмөц ийм одоо ард түмэн байгаа юм. Одоо өөрийнхөө сонирхлоор гэх юм уу да, тэгээд бас хурим найрын даах даллах хурмын эрүүл одоо сурсан байдаг. Тэр маань одоо бас лав юм л одоо ач тустай. Тэгээд хүүхэн одоо бэр мордуулах айлд очих байгаа хүүхнээ мордуулахдаа арангаан бургас гэдэг дууг одоо энэ манай сумаас шүү хаанч дуулдаг тэр арангаан бургас гэдэг дууг. Тэр одоо охин үрдээ маш их захиас захисан одоо ийм сайхан дуу байдаг. Арангаан бургас араагаа дагаж ганхан. Үеийн олон бид нэр тойрон сууж найрлна. Алтай тийшээ харсан, атан тэмээ газарч, аав нь тийшээ харсан, алаг нүд холчээ гэж. За тэгэл ингэр тийшээ харсан, ингэн тэмээ газарч, ээж нь тийшээ харсан, эргэр нүд холч гэдэг одоо ийм охиндоо их одоо ажил амьдралын захиас ийм сайхан дууг одоо хүүхэн мордуулахтаа дуулт. Хязгаар нутагт соёлын үр түгээхээр 1946 онд шар хаданд улаан гэр байгуулж, эрхлэгчээр нь 100 ажилласан байна. Улаан гэрийн үндсэн ажил нь ард иргэдэд бичиг үсэг заах, ном сонин унших, суртал хуулга хийх, бэхтрүүл тавьж дуу сонсгох, заах, үлгэр оньсго ярих зэрэг ажлуудыг зохион байгуулж байлаа. Улаан гэр нь 1960 оноос клуб болж, одоогийн соёлын төв нь 1983 онд 200 хүний суудалтай баригдаж, өнөө хүртэл ажиллаж байна. За 1964 онд номын сангийн үйл ажиллагаа, 1972 онд нэгдлийн одоо хөрөнгөөр музей анх үйл ажиллагаагаа эхэлж ард түмэндээ үйлчлэг үзүүлж эхэлсэн байна. За одоогор бол манай номын сан 30 сая шахам төгрөгийн 17500 номын фондтойгоор мөн одоо 400 гаруй байнгын уншигчтайгаар үйл ажиллагаа явуулж байна. За музей мэн бас 103 дэсийн 132 үзмэртэй орон нутгийн одоо байгалийн дурсгалт олон газруудтай. За байгалийн дурсгалт газруудын хадгалалт хамгаалтыг сайжруулахын тулд бид аймгийн хамгаалттай 4 газартаа сумын орон нутг хөгжүүлэх сангийн хөрөнгөөр одоо хайс ашигтай болж тухайн орон нутгад одоо нутгалж байгаа малчттай одоо гэрээ хийж ингэж хадгалалт хамгаалтанд анхаарч ажиллаж байна. Орон нутаг судлах танхим нь үндсэн 27, үүнээс археологийн 17, байгалийн 7, шашны 3, түүхэн ач холбогдолтой туслах үзмэр 29, урлаг уран сайхны 11 гээд нийт 70 орчим үзмэртэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Бугат сум нь засаг захиргааны хувьд биж, ферм, гахамж, сүүж гэсэн мал аж ахуйн 4 багтай болов. 5 дугаар баг буюу Баянгол нь сумын төв ингээд 5 багт нийт 605 өрх айл 2100 гаруй хүн амтай. Үнэхээр одоо баяр багталтай сайхан үйл явдлууд Говьалтай аймагт үргэлжлэх юм да энэ зам. За сүүлийн сум гарсан. За ингээд дөрөв бүрэн тавьснаар Монгол улсын мэрэгэн шинээр нэмэгдлээ. Алтан шар зурхаа нэгэн шинэ мэрэгнийг хүлээн авлаа. Энэ хүн бол Говьалтай аймгийн Бугат сумын уугуул Засагтхан клубын харваач спортын мастер Баатрын Дашцэвэг юм аа. Бугат сумынхан мэрэгэн харваач дараа аймагтаа төдийгүй улсдаа алдартай. Өнөөдөр Монголын 93 наадмын алтан зурхайд цэцэн гайхуулж улсын мэрэгэн харваач болсон спортын мастер Дашцэвэг нь Говьалтай аймгаас төрсэн анхны улсын мэрэгэн харваач. Тэрвэр 40 наснаас эхлэн нум эвшээлгэн 46 насндаан улсын мэрэгэн болсон нь ясны мэрэгэн харваач гэдгийг харуулсан явдал болж байлаа. Бугат сумаас Дашцэвэг мэрэгний цэц мэрэгнийг даган Тэнүү нутаг компанийн харваач сумын мэрэгэн Батбаяр нарын залуус сум аймаг төдийгүй улсын хэмжээнд цэц мэрэгнээ сорих болжээ. Тэгээ бэлтгэл сургууль хийсний буян алтан шар зурхаа маань нэвэлээ. Нутгийн минь уул ус нэвэлээ. Алтан нутгийнхандаа баярыг мэдвэ. Би л харваач болсноос хойш ийм наадам үзээгүй. Жинхэнэ чансаа шалгасан наадам боллоо. Төр нийгмийн зүтгэлтэн Монгол улсын 17 дахь ерөнхий сайд Гавьяат эдийн засагч Пунцгийн Жасрай Бугат сумд төрж тэндээ бага сургууль дүүргэсэн төдийгүй сумынхаа бага сургуульд багш, аймгийнхаа ардын депутатуудын хурлын гүйцэтгэх захиргааны гэгэрлийн хилтэстэй байцаагчаар ажиллаж байгаад 1961 оноос эдийн засгийн дээд сургуульд багшаар шилжин ажиллах болсон байна. Пунцгийн Жасрай нь социалист нийгмийн үед төрийн өндөр дээд удирдах алба хашиж байгаад зах зээлийн нийгэмд шилжих үеэр Монгол Ардын Хувьсгалт намын төв хорооны улс төрийн төвчөөний орлогч гишүүн, төлөвлөгөө эдийн засгийн улсын хорооны дарга бөгөөд сайд нарын зөвлөлийн 1-р орлогч дарга байлаа. Харин ардчилсан нийгэмд шилжснээс хойш улсын хурлын гишүүнээр 2 удаа сонгогдсон ажиллахдаа Монгол улсын ерөнхий сайдаар томилогдож байсан төр нийгмийн зүтгэлтэн нэртэй эдийн засагч билээ. Бугат сумаас улс төр, спорт, урлаг соёлын алдартан эрдэмтэн мэргэд цөөнгүй төрсөн нутаг. Гавьяат эмч Чойжамц, улсын начин Эрхэм Баяр, Батбаяр, Ангаах ухааны доктор Лхавг Жаргал, Монгол улсын мэрэгэн Дашцэв, төрийн сэргэлт зохиолч Норов, соёлын гавьяат зүтгэлтэн сэтгүүлч Галарид, урлагийн гавьяат зүтгэлтэн хөгжмийн зохиолч Цэрэн Дондов, соёлын гавьяат зүтгэлтэн зохиолч Жамьян Норвсүрэн, гавьяат тамирчин Лхавг, гавьяат тасгалжуулагч Цэвэлмаа, гавьяат тээвэрчин Шархүү нарын олон алдар цууднууд Бугат сумын нутгаас төржээ. Алтайн сүрлэг уулс тэрл айс авны сүр хүчин дор орших Бугат сумаас эрдэмтэн мэргэд цөөнгүй төрөн гарсан нь уул усны ав шиг хүн зоны оюуны чадварыг харуулна. Ангаах ухааны доктор Лхавг Жаргал, Диндийн дүгэрсүрэн, хөдөө аж ахуйн их сургуулийн агроэкологийн сургуулийн багш доктор профессор Жанлвын оюун гэрэл, сэтгүүл зүйн салбарын эрдэмтэн доктор Норвсүрэн Галарид гээд олон арван эрдэмтэн доктор нийгмийн салбар бүрээс төрөн гарсан нутаг. Говьалтай аймгийн Бугат сумын малын тасгийн эрхлэгчдийн дүгэрсүрэн нарыг бөгөөд Наримт Монгол Ард улсын малын гавьяат эмчилгээр цагаансны Намын хөрөөний нэгдүгээр нарийн нэгдийн дарга бөгөөд Наримт Монгол Ард улсын ардын хурлын тэргүүлэгчдийн дарга нөхөр хэдэн бол гардууллаа. Шинжлэх ухааны гол тулгуур салбар болсон биологийн, биотехнологийн энэ шинжлэх ухаанууд Бугатаас олон эрдэмтэд төрсөн бахархалтай байна. А мөн одоо ангаахаас одоо Чөөжамц, Готвын Чөөжамц гэдэг бас манай наагц ангаах ухааны чиглэлээр доктор болсон байгаа. Ингээд бодохоор Бугат нутаг маань эрдэмтдийн уурхай болсон ийм сайхан өлгийн нутгаа. Зөвхөн манай тэр сум тэр багаас олон зохиолч төрсөн. За одоо далхаагийн нороо гэж биднүүд ах дүүсийн хүүхэд байж байна. За үнсэн эмчгээд нөгөө зулаа цагаалтай гэвчдэг аймгийн нэгдсэн эмнэлгийн дарга байсан хүн байж манайх дээд. Тэгэл одоо зүгээр зөндөө байна. Тэр Батсуурын баясгалан гэдэг англи хэлний орчуулагч байна. Тэр Ням хишиг гээд хөөрхөөс орчуулдаг нэг сайн шүлэгч байна. Галаар тэгээд орос хэлнээс орчуулдаг. Одоо гавьяат бараг одоо 30 шахам тийм бичгийн хүн байж штэ. За тэгээ манай Бугат сумаас чинь улсын начин Эрхэн Баяр, улсын начин Дугур Доржин Батбаяр гээд хоёр сайхан түшигтэй улсын цолтой ах байна. Энэ тэгээд бас аймгийн цолтой сайхан түшиг тулгууруулж байгаа ах нар байна. Зөвл заа зөө заадаг. Тэг яг энэ сайхан ах нарын буян гараас ах бүхийнхээ буян тодоо би бас улсын цол авсан. Тэгээ бас энэ ах нартаа бас нутгийнхаа нийт сумынхаа болон нутгийнхаа бүх ах нартаа бүх бөхчүүд, найз нөхөд, дүүнер ах нартаа бүгд нь бас одоо энэ завшааныг ашиглаад бас баярлаа гэж хэлмээр байна. Тий. Ямар нэгэн одоо ариун сайхан цагаан сэтгэлтэй, үнэн сэтгэлтэй, хар бороо санахгүй, хулгай зэлгийг хийхгүй, ходлын хэлэхгүй, хойч залгамжлах, залуу халуун өсгөрийнхаа үр хүүхдүүд бол цагаан сэтгэлээр одоо хүмүүжүүлж явах, сургаж явах, одоо ийм л ёстой байх гэж бодож байна. Энэ сайхан нутгийн ард иргэдийн эрүүл мэндийн төлөө бас санаа зовж энэ сайхан нутгийн минь ард түмэн эрүүл энх сарвал сайхан байгаасай гэж үргэлж одоо бас хүсч ингэж бас бодож явдаг. Тэгээд ийм ч утгаараа бас өмнөх ойн одоо жилд ирж бас энэ эрүүл мэндийнхаа төвтэй танилцаж энэ одоо зан олонд үзүүлж байгаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чиглэлийн энэ юм дээр бас өөрийнхөө чадах хэмжээнд бас тусалж дэмжиж энэ хүмүүстэйгээс хамтарч ажиллаж исэн ийм одоо ажлуудыг зохиож исэн. Тэгээд ер нь бол сум орон нутгаа гэсэн маш их сэтгэлтэй. Тэгээд би бас сайхан аав ээжүүдийнхаа энэ сайхан нутгийг өөрийнхөө төрж өссөн энэ сайхан нутаг орныг бол дандаа хөгжөөсэй, дандаа бас дэлгэр байгаасай, дэлгэрч байгаасай гэж байнга одоо хүсэж ингэж одоо явдаг хүн. Говь-Алтай аймгийн Бугат сумын Харьяат иргэдийн Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөл нь нийслэл хотод амьдран суудаг Бугат сумын иргэд тэдний үр хүүхдийг эгнээндээ нэгтгсэн нийгэмд үйлчилдэг төрийн бус байгууллага юм. Нутгийн зөвлөлийн даргаар өдгөө цэрэн ням ажиллаж, орон нутаг болон нутгийн иргэдэд тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэхэд чамгүй хичээл зүтгэл гаргаж ирсэн байгууллага юм. Нутгийн ахмад сэхэднүүд 1990 онд анхудаа одоо тухайн үедээ удирдах ажилтны мэргэжил дэвшлүүлэх институт гэж одоо их сургуулийн оюутны хууль зүйн сургууль байсан тэр байшинд байсан юм. Тэгээ одоогийн бол энэ удирдлагын академийн суурилтай. Дэд захирал байсан Бүрэнгийн сувд гэж манай Монголын одоо том банкируудын нэг сайхан ах маань өөртөө хамт ажиллаж байсан нутгийн одоо Борхогийн Батбек гэдэг залуугаа дуудаад за чи ерөөсөө нутгийнхаа сэхэднүүдийг дууд. Ийм ийм хүмүүсийг дууд. Ер нь чи өөрөө мэдж байгаа тэгээд мэдээд дууд гэж анхан өргөсөн байна. Тэгээд нэг бүтэн сая өдөр зав гаргаа бид нар удирдлагын академи дээр цуглаад сувдгаа оройн дарж уулзсан юм байна. Тэгээ сувдгаа бол зорилгоо хэлсэн л дээ юуны өмнө. За ер нь бол би ч нутгаас гараад олон жил болчлоо. Амтан гатуугаа хүртэл таних байчдаг юм байна. Нэгдүгээр, хоёрдугаарт нутгийн хүүхдүүд бие биенээ мэддгүй юм байна. Ах トゥ нар хоорондоо хүртэл гэр бүл болчих. Тохиолдол баг гарах гэдэг гараад байна. Тэгэхээр энэ ахмад залуу үе орон нутгийнхнаа бас нэг уулзаж цуглуулж байвал зүгээр юм байна. Тэгээ бид нэр ярилцаад ерөөсөө ингээд заавал тэгвэл ер нь асуудал ойлгомжтой болчлоо. Ерөөсөө нэгдэж нэг тийм одоо баг хамт олон нэг тийм байгууллага шиг юм байгуулъя гэж тэгээ нутгийн зөвлөл гэж нэрлэе гэдэг. Тэгээ үндсэндээ Монгол улсын хэмжээнд нутгийн зөвлөлийг бол үндсэндээ анх манай Богдсонбийнхан байгуулсан байхгүй юу? Яг тухайн үед чинь 90 онд яагаад нутгийн зөвлөл байгуулагдсан юм бэ гэхээр 90 онд Богдод 5 сард нэг аюултай хаврын нэг аюултай шуурга болсон. Ер нь бол олон жилийн давтамжтай болдог шүү дээ. Тэрний нэг болсон. Тэгээд бас нутг орондоо туслах анханасаа бидний гол чиглэл бол нутг орондоо ард түмэндээ тусдим болъё. Нутгийнхаа иргэдтэй одоо холдоод явцсан ч гэсэн бас нэг эргээ сэтгэл санаагаар ч гэсэн дэмжиж бай гэдэг үүднээс л нутгийн зөвлөлийн асуудал том болж гарч ирсэн юм байна. Тэгээ анхны тэр нутгийн зөвлөлийн уулзалт цуглаан дээр цугларсан 15 хүн үндсэн бүх хүмүүсийг нутгийн зөвлөлийн одоо тэргүүлэгч гишүүн гэж анханасаа тэгээд томилогдоод тэр чигээр цаашаа үргэлжлээ явчихсан байх. Тэгээд савдгаа 93 онд нутгийн зөвлөлийн дарга томилогдоод тэрнээс хойш бол нөгөө 96 онд нутгийн ой болох гэж байсан. Дээрээс нь тэр сахилгын цэцгэлэн станцын ажилтай холбоотой одоо орон нутагт оволцож байгаа бусад ажлуудтай холбоотойгоор нутгийн зөвлөл ер нь нэлээд эрчимтэй ажил хийж эхэлсэн. За, нутгийн зөвлөл гэдэг, нутгийн зөвлөлийн ажил гэдэг, нутаг орноо гэсэн, нутгийн ахын дүүсээ гэсэн халуун дулаан сэтгэлтэй хүмүүсийн итгэх оролцоо, тослон дэмжлэг тулгуурлаж ажиллан бүтдэг явдаг. Ивийг эрхэмлсэн одоо ийм хүмүүсийн нэгдэл олонлог байд юм байна. Говьалтай аймгийн Бууц сумын Улаанбаатар хотын нутгийн зөвлөл ардчлалын ихэнх үед сум орон нутгийн одоо шилдэг тэргүүний хүмүүсийн үүсгэл санаачлагаар бий болж, бусад аймаг сумдын нутгийн зөвлөлөөс нэлээд их өндөр бий болсон. Цаг хугацаагаар авч үзэх юм бол одоо 30 гаруй жилийн түүхтэй ийм төрийн бүс байгууллага байгаа юм аа. Одоогоос 3 жилийн өмнө Улаанбаатар хотын нутгийн зөвлөлийн тэргүүлэгчдийг шинээр сонгох ажлыг сум орон нутгийн ард иргэдийн саналыг авч хэлэлцүүлэн байж 13 тэргүүлэгчийг бол сонгосон байдаг. Бугуд сумын одоо түүхт 100 жилийн ог тэмдэглэн өнгөрүүлэх одоо цаг үе, хариуцлагатай үүрэг даалгавар манай баг хамт олонд оноогдоод байна. Говьалтай аймгийн төвд ажиллаж амьдардаг Бугуд сумын уугуул иргэд Баялаг Бугуд нэртэй нутгийн зөвлөл байгуулан өдгөө тэргүүнээр нь Батбаяр ажиллаж байна. Баялаг Бугуд нутгийн зөвлөл нь аймагтаа төдийгүй Монгол улсын хэмжээнд хамгийн идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллага гэхэд болно. Тус зөвлөл нь тэмдэглэлт өдрүүдээр спортын уралдаан тэмцээнийг байнга зохион байгуулж, оюутан залуус, хүүхэд багчууд, ахмад настан гээд бүхий л насанд хүрч ажиллахыг хичээдэг байна. Үүнээс гадна иргэдэд тулгарсан өвчин зовлон, цаг зудын бэрхшээлд байнга гар сунган ирсэн зүтгэлтэй хамт олон. Хамгийн сүүлд гэхэд Бугуд сумынхаа түүхт 100 жилийн ойн хүнд тэмдгийг бүтээхэд нутгийн зөвлөлийн тэргүүн Батбаяр тэргүүтээ тэргүүлэгч гишүүд болох Лавгдаш, Ариун жаргал, Ням дулам, Цог бадрах, Лавг жаргал, Ням цэрэн, Нансалмаа нарын олон хүн тус бүр 700 мянгаас 1 сая төгрөг хандивлан түүх бүтээжээ. Говьалтай аймгийн дахь Баялаг Бугуд нутгийн зөвлөл нь өнөөдөр 35 тэргүүлэгчтэй үйл ажиллагаа явуулж байна. За, Баялаг Бугуд нутгийн зөвлөл нь бол 2024 онд албан ёсоор бол бид одоо өнөөдөр улсын бүртгэлийн гэрчлэгийг 5 тэмдгийг авч ажиллаж байгаа. За, энэ нь бол одоо бас нэлээд ач холбогдол өгөе одоо татварын одоо хууль ёсны одоо хуулийн этгээд болж ажиллаж байгаа нь бол бас ач холбогдол өгч ингэж ажиллаж байгаа зүйлийн нэг. За, тодтогч хэлэхэд бол манай Бугуд нутгийн одоо Бугудын нутгийн зөвлөл, Баялаг нутгийн нутгийн зөвлөлийн тэргүүлэгчд маань бол өнөөдөр нэлээдгүй олон ажлуудыг хийж төлөвлөж хийж хэрэгжүүлж ингэж ажиллаж байна. Тэгээд Бугуд нутаг маань бидний сансан шиг одоо хөгжин дэвших болтугай гэж ирээё. Улаанбаатар хотод аж төрийн амьдран сууж байгаа нутгийн ард иргэд, сурч боловсрч байгаа оюутан залуусаа нэгтгсэн, нягтруулсан хөтлөөр арга хэмжээ төлөвлөгөөг бид бүхэн үе шаттайгаар төлөвлөн зохион байгуулж, сум орон нутгийнхаа түүхт айн бэлтгэл ажилд хамтран оролцох нь бол цаг үеийн шаардлага, нутгийн зөвлөлийн баг хамт олонны энэ оны ажлын нэн тэргүүний зорилт болж байна. Энэхүү үргэлж бид бүхэн амжилттай биелүүлэхээр хичээн ажиллаж байна. Сум орон нутгийн түүхт 100 жилийн ог тэмдэглэн өнгөрүүлэх энэхүү ажил үйлсэд бие сэтгэл, эд мөнгө, товчлон дэмжлэгээр хамтран оролцож байгаа хандивлагчдаа чин сэтгэлийн талархал өргөн дэвшүүлье. Сүүлийн 20 гаруй жилийн хугацаанд нутгийн зам олонныхаа итгэлийг хүлээж, та нартайгаа хамтарч нутаг орныхоо хөгжлийн төлөө хамтраа ажиллаж байгаад баяртай байдаг. Ингээд та бүхэн маань сайхан баярлаж, сайхан наадахын өлзөтийн өрөөлийг өргөн дэвшүүлье. За, нар хурдагшилсан энэ сайхан өдөр нэгэн зуныг өдөж шин зунаа хүлээж авч байгаа нутгийн зам олон та бүхэн маань дэнж хотоод сайхан наадахын ерөөл өргөн дэвшүүлж байна. Энгэр бэлдэн түүхэн битсэн, ар бэлдэн эрдэн нуусан, оргил оройдон шүтэнэн залсан, үйлс зүлэгсэн хайрхтын дунд орших хүн зоны ажилсаг гар халуун сэтгэлээр босож бүтсэн Бугуд сумын түүхт 100 жилийн ойн баримтхийг задлан алтайчууд, бугудчуудаан өргөн бариваа. Сэтгэл